20 гаруй жилийн турш хин нэгэн даргын сэтэнд хав дараатай хевтсэн мартсан тэр говийг усжуулах төслийг тэр сэтнээс нь гаргаж ирээд нүхтийн хамт хэрэгжүүлэх цаг болсон. Хэрлэн говь, орхон говь, туул говь манай намын мөрийн хөтөлбөрт байгаа. За, говьд ус авчрах ёстой. Бүр заавал авчрах ёстой. Энэ тийм хэцүү юм биш. Энэ амархан. Ганцхан сэтгэл байхгүй. Говийн ар түмнийг боддог тийм үнэн ч сэтгэл байхгүй хүмүүс энэ төслийг мартсан. Одоо сонгууль болоод ардын намынхан говийн ус ирж яваа. 8 жил авчрахгүй яасан юм бэ? Өнөөдөр говьд уул уурхай гүний ус хэргэлдэг. Уул уурхайтай гүний ус хэргэлдэг ус Монголоос өөр байхгүй. Тэд зөвхөн говийн баялагийг авах гэж бидний гүний усыг шахаж хүм малын нутаг орныг усгүй болгосон. Өмнө говийн ус хамгийн түрүүнд дуусаж байгаа. Зогт цэцгийн усгүй болсон. 400 метр өрөм тавиад ч ус гархаа болж байгаа. Монголын говь ойлж байна. Ойлгохдоо урсах нулимсгүй болсон. Дотгошоо игшин аргадж байгаа. Аргаж байна. Тэгэхээр бид ус заавал авчрах ёстой. Энэ төслийг хэрэгжүүлэх ёстой. Энэ тийм хэцүү юм биш. Бид нар Эрдэнэ хотыг байгуулахдаа сэлэн мөрнийг авчирж ус татсан. За говь алтай аймгийн төв Алтай хотыг гигэн нуураас ус татаж тавьсан. Бид 200 жилийн дотор бид нар 200 жилийн дотор говьд 1000 км төмөр зам барьсан ийм арт юм уу? Тэгэхээр говийг усжуулах төслийг нүхтийн хамт заавал хийх ёстой. 2025 он гэхэд говийн усны 80% нь байхгүй болно. Монголын говь устай байх ёстой. Монголын говьд устагаж хөгжил ирнэ. Бид ус татчиж алтан говийнхоо амийг аврах ёстой. Говийн ус зөвхөн зэрэглээнд үлдэх ёсгүй. Бид хийж хэрэгжүүлэх ёстой. За, дараагийн нэг асуудал бол шударга ёс. Та бүхэн бодоод үзтээ бидэнд юу байна? Сайн бодоорой. Бидэнд яг юу байгаа юм? Бидэнд өөр байгаа. Үлгэтэй нэлхсээс ахуулаад өвгөн буурал болсон бүх хүмүүс 33 сая төгрөгийн өртөө. Энэ үрийг бид төлж барагдуулах ёстой. Юугаар төлж барагдуулах вэ? Бид газрын баялгаараа төлж барагдуулна. Бид нар эрх чөлөөгөөрөө төлж барагдуулна. Магадгүй бид эх орноороо төлж барагдуулахаар болсон. Саяхан Монгол улсын шадар сайд газар нутгаа гадныханд урамшуулал хэлбэрээр 100 жилээр хуулийн төслийг санаачлан оруулж ирж чадчихжээ. Бидний эрх чөлөөг, бидний газар нутгийг өнөөдөр парламентийн танхимд хин нэгний анхны догшилтоор шийдэдгийн бол энэнд цэг тавьж, энэнд хаалт болж, энэнд говийнхны хүчтэй дуу хоолой болох гэж би өнөөдөр улс төрд орохоор та бүхний өмнө зогсож байгаа юм шүү. Энэ газар шороо үнэтэй. Аавын хүүгийн алтан амны үнэтэй. Эцэг өвгдийн алтан ам бүлээн цусны үнэтэй. Энийгээ бид зүгээр л тавиад өгчих юм уу? За урамшуулал бол гэж өгчих юм уу? Өнөөдөр Монголын тусгаар дотнолыг, Монголын газар шороог хамгаалан суугаа говийнхан та нар ямар их үнэтэй эрхчлөө, ямар их үнэтэй газар нутг вэ гэдгийг надаар хэлүүлэлтгүй хэдэн мянган жилээр махцусандаа мэдэрч суугаа арт юм уу? Та нар өмнгийн говоо Монголынхаа өмнөд хилийг манад суугаа арт юм уу? Тэгвэл энэ үнсэн чинь өнөөдөр байхгүй болох нэ. Энийний төлөө явах ёстой. За, эрх баригчдыг 8 жил төр барихад сэтгэл зүрэх байвал, зориг байвал хийч чаддгийг харуулсан 2 жишээ хэлж өгье. Зориг маань алагдсан ч бидний сэтгэл зүрхэнд зориг болон шингэсэн байгаа. 8 жилийн хугацаанд эрх баригчдыг сүрж, энэ нутаг усаа хөгжүүлж, төрийн албан хаагчдынхаа цалинг нэмж, ус гаргаж, усны хомсдлын эсрэг тэмцсээр байгаа Өмнө Говь аймгийн засаг дарга Сэд Дөрж Иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Инх Бат гэж 2 залуугаар бахархгүй байхын аргагүй. Энэ гавья албан ёсоор тэдэнд харьяалагдах ёстой.
Монголын эсрэг ажиллах хэцүү байд юм аа. Салиг сөрөхөд хэцүү байдгийн. Цэрэг цагдаагаар айлгадгийн. Үг хэлээрэ дормжилдгийн. Нэг намын дарангуулл хийсэн ажлын үгүйсэгдгийн. Тэгвэл 21 аймагаас 3 жил дараалан аймаг нэгт зогсоно гэдэг энэ хоёр хүний эрхэм гавья. Үг дааж сурсан, ачаа дааж сурсан, хийсэн бүтээсэндээ эзэн болсон энэ залуусаа төр дэлгэх ёстой гойхон. Тэгэхээр энэ хоёрынхоо багийг бас дэмжиж өгөөрэй гэж та бүхнээсээ гэжэнгүүлэн хүсье. За, эрх баригчдын 8 жил сөрж хийсэн дараагийн нэг жишээ бол арчилсан намаас Монгол улсын 5 дахь ерөнхийлөгчөөр сонгогдсон Халтмаагийн Баттулга салхитын мөнгөний орд гэж жижигхэн ордоор дэлхийн газрын зурагт байдгүй ордоор ахмадуудынхаа тэтгэврийн зээлийг тэгэлсэнийг та бүхэн санаж байгаа. Тэр сэтгэлд зориг байвал, хүсэл байвал, тэмүүлэл байвал юу ч хийж болдгийм аа. Юу ч сүрж болдгийн. Ямар ч ачааг дааж болдог. За тэгээд өдрөөс өдөрт алсран байгаа арчлаа эрхчлөөгөө их нутгаа дархлахын тулд энэ удаа арчилсан нам гарцаагүй ялах ёстой. Манай намын мөрийн хөтөлбөрт шударга ёс гэж бүлэг байгаа. За энд шударга ёсыг авчрах ёстой. Их хурлын гишүүн гэдэг дарга биш. Их хурлын гишүүн гэдэг дарангуйлагч биш. Их хурлын гишүүн гэдэг хулгайч биш. Хулгайч болох гэж их хурлд очдсон юм биш. Дээрэм хийх гэж их хурлд очдсон юм биш. Тэнд ар түмнийхээ дуу хоолой байж, ар түмнийхээ төлөөллийг хангах гэж очдог. Тэгэхээр Монголын төрийн дээр сандалж суусан дарангуйлагчдыг, Монголын төрийг, Монголын ар түмний эрх ашгийг худалдаж байгаа хулгайчдаас төрөө аврах ёстой. Тэр төрөө аврахын тулд түмэн олныхоо дуу хоолой байх ёстой. Би говийн хүчтэй дуу хоолой байж чадна. Би хэлсэн үг, хийсэн үйлдэлээсээ няцаж яваагүй. Итгэж ивэлсэн нөхдөөсөө урууж яваагүй. Би Монголын төрөө сурахгүй. Монголын ар түмнөө сурахгүй. Монголын эрхчлөө, Монголын арчлаас урвахгүй. Монголын төрд суусан монгол биш хүмүүс биднээс эхлээд алт хулгайлсан, дараа нь зис хулгайлсан, тэгээ нүүрс хулгайлсан. Одоо бидний эрхчлөө хулгайлах гэж байна. Бидний хүүхдүүдийн ирээдүйг хулгайлсан бид нар дараа нь эх орны чинь хулгайлах гэж байна. Тийм учраас дашуураар хамгаалсан эх орноо тархиараа хамгаалах цаг болсон шүү монголчуудаа. Ардын нам 8 жил засгалсны дараа ганцхан үнэн үгийг дөнгөс сая орон даяар хэлсэн. Маш үнэн үг. Ар түмний ялалт гэж. Ардын намыг ар түмэн ялах ёстой. Үнэн. А дараа нь алдааг энэ арчилсан нам алдагдсан 8 жилийнх нь алдааг засах ёстой. Одоо бүгдээрээ цагаа тааруулъя. Тэр цаг хаана байгаа вэ? Таны бугуунд байна уу? Гар утсан дээр ч нь үү? Эсвэл гэрт чинь юм уу? Үгүй, бидний сэтгэл зүрхэнд яг зүрхэнд байгаа. Тэр цагаа тааруулъя. Тэр цаг 6 сарын 28-ныг заах ёстой. 6 сарын 28-нд хамтдаа ялалт байгуулъя. Арчлын арамзал түгийг орон даяар мандуулцгаая. Ардын нам хонхны дуунаас айдаг. Арт түмэн харин буун дуунаас айдаг. Гарт минь мөнгө байхгүй. Гэхдээ сэтгэлд минь итгэл байгаа. Газар цайгүй хонхны дуу цангинах болтугай. Монголын гой хөгжинө. За, тийм ээ. Үнэхээр цөөхөн хитэн монголчууд бидний насаараа идээд барахгүй өв хөрөнгийг цөөр чаннуудад өгөхгүй гэж тэдгэр авилгачтай арьсыг хуулж зүрхэнд шар сурулж байгаа хүн бол
манай нөх эсгэлэн байгаа баяр хүргэе. Усан дотор гал хөдлөх хөвтөстэй ухаантай Монгол хаттын үргэлжлэл болж Монголын ард түмний арчлын дуу хоолой, эрхчлөөний дуу хоолой, говийнхны дуу хоолой болъё гэж алтан нутгийн нэр чинь хүндэтгэн ирсэн юм аа. Алгаа төсөө таваарай. Баярлалаа. Монголын говийг хөгжүүлэхин төлөө үнэхээр энэ эрхчлөөний төлөө гайхалтай сайхан шударга үлийн төлөө хийж яваа энэ хүн болгон хайртай байгаа. Тэгэхээр та бүхэн маань ч гэсэн их сайхан хүндэтгэлийг үзүүлж байгаа тул их баяртай байна ингээд. Бусдын хүндэтгэлийг дааж явах юм бол баян байхаас үнэтэй зүйл гэдэг. Эрхэн сэтгүүлчтэй, үзгэн хурц байгаасаа, үгэн үнэн байгаасаа гэж өрөөё бүгдээрээ баярлалаа.